Керамик артист Цөхбүрэнгийн бүтээл төрөх үхэхийн өнгө ижил. Энэ бүтээлийн гол санаа нь хүн эхийн хэвлийд харанхуйд бүрэлдэн бий болоод үхэхдээ буцаад байгаль руу, харанхуй руу шингэдэг учир хүний төрөх, үхэх гэдэг нэгэн ижил гэх утгыг агуулсан. Хүний амьдралын гурван үе шатыг өсвөр насны бяцхан охин, дунд насны жирэмсэн эмэгтэй, нас өндөр болсон эмээгээр төлөөлүүлж толгой дээрх модны мөчрөөр бодол санааг илэрхийлсэн ба нас ахих тусам мөчрийн тоо олон болж байгаагаар дүрсэлжээ.